Хүмүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 3 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 10 дугаар сарын 10-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын их хурлын 2021 оны 1-р сарын 22-ны өдрийн 12 дугаар тогтоолоор батлсан Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлан хамгаалах чиглэлээр цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар тусгагдж, эмэгтэй цэргийн алба хаагчийн жирэмсний болон хүүхэд харах чөлөөтэй байх үеийн хугацааг алба хаасан хугацаанд оруулан тооцох, цэргийн тэтгэвэр тогтоолгосон иргэн нас барсан тохиолдолд түүний ар гэрт оршуулгын зардал олгохтой холбоотой болон цэргийн албыг 10-аас доош хүчил хаасан цэргийн албан хаагч оронтой зохион байгуулалтын өөрчлөлт биеийн эрүүл мэндээр түншлэн цэргийн алба хаах нас хэтэрч ажлаас чөлөөлөгдвөл түүнд 18 сарын цалин хөлстөй тэнцэх хэмжээний тэтгэмжийг нэг удаа олгохоор хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар нийгмийн эдийн засаг хууль зүйн сөрөг үр дагавар үүсэхгүй бөгөөд улсын төсвөөс нэмэлт зардал гарахгүй гэж хууль санаачлагч үзсэн бөгөөд хуулийн төслийг Дээд парламент цэгийн захим сайтад байршуулж олон нийтийн саналийг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн эм оюун чимэг эмэгтэй цэргийн албан хаагчийн жирэмсний болон хүүхэд харах чөлөөний хугацааны төсвийг хуулийн төсөлд хэрхэн тусгасан талаар улсын хурлын гишүүн цай сандаг очир эмэгтэй цэргийн албан хаагчийн жирэмсэн болон хүүхэд харах чөлөөтэй байх үеийн нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөлтийг одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд хэрхэн зохицуулж ирсэн, тэдгээр хүмүүсийн асуудлыг хэрхэн шийдвэрлэх талаар төсөл тусгагдсан цэргийн албыг 10-аас доош хүчил хаасан цэргийн албан хаагч оронтой зохион байгуулалтын өөрчлөлт биеийн эрүүл мэндээр түншлэн цэргийн алба хаах нас хэтэрч ажлаас чөлөөлөгдвөл түүнд 18 сарын цалин хөлстөй тэнцэх хэмжээний тэтгэмжийг нэг удаа олгох заалтын хүрээнд жилд хэдэн хүн хамрагдаж хэдэн төгрөгийн төсөв зарцуулагдах талаар өмнө нь олгож ирсэн цэргийн цолны зөрүүг хөдөлмөрийн улсын доод хэмжээгээр бодох заалт нь эргэцүү орчныг дордуулах хэсэг талаар улсын хурлын гишүүнцээ эдэр бат хуулийн төслийн хамрах хүрээнд төрийн цэргийн бүх байгууллага орж байгаа талаар улсын хурлын гишүүн эс чин зөрөг хуульгаар олгогдсон жирэмсний болон амарчсны дараах нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг ажиллах байх хугацааны үндсэн цалин хөлснөөс тооцдог бөгөөд түүнээс хойш хүүхдээ 3 нас хүртэл харах тохиолдолд хөдөлмөрийн үндэсний доод хэмжээгээр тооцож олгохыг ялгах 18 сарын цалин хөлстөй тэнцэх хэмжээний нэг удаагийн тэтгэмж олгох заалтыг төрийн албаны хуультай нийцүүлэн ажилласан дэлгтээ дүүцүүлэх талаар улсын хурлын гишүүн Эс Гамбатар ахмад насны тухай хууль заасан насанд хүрээгүй байхдаа нас барсан тохиолдолд түнд оршуулгын зардал олгохгүй хуулийн хийдэл байгааг хэрхэн зохицуулах талаар цэргийн анги салбарт ажиллаж байгаа энгийн албан хаагчдын эргэцүү байдлын талаар тус тус асууж хариулт авлаа. Хуулийн төсөлтөй холбогдуулан гишүүд үг хүлээгүй бөгөөд цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 66.7% саналаар үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ цэргийн алба хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.